Миний дуу сонсогч байна уу? Сонсож байна. За баярлалаа. Би хуулийн нэмэлт өөрчлөлтүүдийг бүхэлд нь дэмжиж байгаа. Ялангуяа нэгтгээд авах гэхийн ухаанаар хамтад нэгдсэн сайн хууль болгоё гэдэг дээр зарчмын хувьд дэмжиж байгаа шүү. А ер нь бол энэ цар тахлын үед нэг удаа үйлчлэх хууль. Энэ хууль цар тахал дуусхлаар энэ гамшиг эрсдэл байхгүй болохлээр мэдээж хүчингүй бол таар. Тэгэхээр одоо бидний энэ авч хэрэгжүүлж байгаа цар тахлынхаа нөхцөл байдлаа уялдуулад уян хатлаар цаг алдалгүй нэмэлт өөрчлөлт оруулад яваад байгаа бол энэ сайн жишг гэж би бодож байна. Энэ бол эргэд бидэндээ бол туршлага болж үлдэнэ. Тааштай цар тахлаас аюултай энэ мэт аюул эрсдэл нийгэмд очихыг үгүйсэхгүй. Тэгэхээр бид энэ цар тахал өнгөрсний дараа энэ туршлага дээр үндэслэж гамшигын тухай хууль болон босад холбогдох хуулиудыг нэгмөр шинжлэн цар тахал мэт энэ гамшиг эрсдэл үүссэн үед бэлэн байх, тулгамдахгүй байх ийм эрхцүүл зохицуултыг бий болгохын зүйтэй гэсэн би зарчмын байр суурьтай байгаагаа юуны өмнө илэрхийлье. За дараагийн асуудал энэ бичил бизнес эрхлэгчид буюу жижиг худалдаачид, жижиг үйлчлэгч, үйлчилгээ эрхлэгчид эдгээрийн асуудлыг энэ цар тахлын үед болохгүй гэж би бодож байгаа. Туузахаас утгаргүй томоохон худалдаа үйлчилгээ ажилтдаг, эндээс өдрийн орлогоо олдог, амьдралаа залгуулдаг энэ жижиг бизнес эрхлэгчид бол жинхэнэ утгаараа тэг зохицуулт хийсэн хүмүүс шүү. Энэ цар тахлын тухай хуулиудын ямар нэгэн хамгаалалт дэмжлэг хүссэн хэсгүүд дээр энэ бичил бизнес эрхлэгчид орхигдохгүй гэсэн үгнээс би энэ хүмүүсийн тухай хэлье гэж бодсон юм аа. Цар тахал үүсээгүй нийгмийн эдийн засаг за хууль санаачлагч замын орлогын зохиотор гшүү сэргэлэн гшүүний асуулт нарилна. За тэгэхээр энэ үнэлтэд одоо энэ төрөлд бол ийм одоо зохицуулт бол энэ ялангуяа ломбардын харилцаанд бол орж ирж байгаа юм жишг бий болж байгаа. Гэхдээ би засгийн газар энэ хуулийг энэ чиглэлийн мөнгөн зүйлийн харилцааг зохицуулах гэдгээр мөн одоо бас санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухайгаад асуудлууд бас явж байгаа. Тэгэхээр энэ чиглэлч эрхийн өмнөхөн бид нар бол энэ ломбардын харилцааг нь ковидын үед бол ялч зохицуултаа болгоё. Одоо бол иргэний хуулийн нэг зохицуулт байгаа байхгүй харилцан хүүгээ тохирно гэж байдаг. Бодит амьдрал дээр хүүгээ харилцан тохирдгоо шууд тулгадаг. Тэгэхээр үндсэн хууль заасан юм байгаа 5-ын 4 дээр. Аж ахуйн бүх хөвчлийн болон хүн амын нийгмийн хөгжлийн зорилгод үндэсний эдийн засгийн аюулгүй байдлын зорилгод нийцүүлэн төр эдийн засгаас төр эдийн засгийг зохицуулах хэрэгтэй. Тэр энэ эрхийнхаа хүрээнд энэ давагчгүй хүчин зүйл үүссэн үед зохицуултгүй байгаа харилцаанд иргэдэд хамгаалах үүднээс энэ харилцаанд төр өөрийнхөө үүргийг хүлээж оролцож байна. А энэ бол ломбард дээр үйл ажиллагаа эрхэлж байгаа улсуудын эрхийг хохирох чиглэж байгаа биш ээ. Бас тодорхой хугацаанд тодорхой хэмжээний дээд хязгаар хүүгийн дээд хязгаарыг бид нэр тавьж өгч байгаа. Энэ бол гэрээг бол 2020 оны 11-р сарын 12-ний өдрөөс хойш гэрээ байгуулаад 20 оны 12-р сарын 22-ний өдрийн байдлаар гэрээ хүчин төгөлдөр үйлчлж байгаа гэж зээлдэг чинь гэдгээр ингээд цаацсан байж байгаа. Энэ 6 сарын 30 хүртэл хүчин төгөлдөр үйлчлж байгаа. Энэ гэрээний харилцааны асуудалтай процесс өрнгийг нь одоо үүргийн гүйцэтгэлийн ханд харах хэрэглэгийг хориглож байгаа ба. За энэ дээр бол анхаарах юм бол мэдээж хэрэг одоо гол юм бол энэ хөл хорой тогтоосон асуудал шүү дээ. Хөдөлмөр эрхлэлтийн үйл ажиллагаа, бизнесийн үйл ажиллагаа зогссон. Тэгэхээр төр хүчгүй гэдэг юм уу? Ингээд арга хэмжээ авахгүй байж болохгүй. Ламбардыг онцлоод байгаа асуудал нь тэр банк ус санхүү банкны асуудал дээр энэ хурлын дарганы зүгээс үүрэг өгөөд зээлийн хүүгийн стратеги бууруулах энэ үйл ажиллагаанууд явж байгаа. Энэ хоорондоо уялдна. Энэ ломбардын асуудлыг шахаад ирэхээр банк усын одоо хүүгийн асуудлыг ч гэсэн шахах асуудал үүсэж байгаа. Гэхдээ энэ дэр хүүн бас буурч байгаа нөгөө чиглэлт нь бас. Энэ юу нь бол манай энэ санхүүгийнхаа харилцааг зэгцлэх, янзлах ажлууд эд явж штэ. Банк санхүүгийн реформ явагдаж байна. Бидний ямар ч зүйл за одоо ирэх хүн 85 Ганнибал